За за. Чо нам олоор явсан ч болох юм те. Окей. Заян нам дих тунх байж хайраар жаргах шит. Бүн нафэт тийчлэн тавар чих. Хөх сарал үлсийн дундахти. Важын байх усны шугамар усж автаг утас хараал харха урд нур хойгур чингүй нахаар чи над усан тарха улцсан хүнтэй тав арван үг өгч намаа архиад угсаа өндөс яс хамаагүй загнан сахал зангиа танцин залан чамаа ганда занда дарсан ямар цадыг давн хамаа манда итэг хамаа манда зүтэг хамаа танда үхтэл ланд харам гэж андир хархны дива чинда хаач би заянд хамтаар оршин сун хаач хилэн лайон данда зорч нүрд үрдүн эс үлдээл бүгд зөв зөв хуйлаар нэмээд үр цум гисгээл бүгд хүртэн зүвэл ей Зайон бэн үрди маяа ей за за нэг